За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр болохоор сургуулийнхнаараа коллежид орсны дараах хоёр дахь аялал уу? Соёлын өдөрлөг гээд ингээд ер нь л эргэн тойронтойгоо танилцах ийм өдөрлөг болдог байгаа. Тэр энэ удаагийн бичлэгээр дараа дурсамжтай болов уу гээд ангийнхныгаа оруулаад хамтдаа хөгжилдөөд явж байна. Тэгээд одоо бидний хамгийн эхнийх бол нэг ийм газар ирцээ явж байна. 교수님 동생이야. 아, 그래요? 근데 집에 가야죠. 다시 왔죠. 밥 먹고 다시 태안 가요, 우리 태안. 바닷가 지금 갈 거야, 바로 바닷가. 지금 바로 밥 먹으러 가요? 밥 먹으러 가고 바닷가. 아, 그래요? 꽃 박람회. 그래요? 응. 여러분 어떡하냐? 한 바퀴 돌고 올래? Одоо болохоор шууд хоол идэхээр яваа. Тэгээ хоолоо идчихээд дахиад нэг газар үзээ. Тэгээд өнөөдөр бас далай орно гэсэн. Өмнөх аялал дээр бас бид хэд далай орсон. 나 몽골어 알지? 좀 말해. 안녕. 내 이름 이렇게. 내 이름 바얏백입니다. 예. 우리 동생. 나 누나야. 누나, 누나. 나도 이름. السلام عليكم. 아, 좋아. 또 이름 말해. 이름 몰라? 아니야, 그냥 너 그냥 말해. 네노 네토다. 네토다. Assalomu alaykum. Ассалам алейкум. Ассалам алейкум. Өөр юу хүү? Ассалам алейкум. Өнөөдөр гоё өдөр байна гэдэг юу хүү? 이거 좋은 오늘 좋은 날씨가 좋다. 오늘 날씨가 좋다라는 말. 네 말로. 응. Bugun havo yaxshi. Bugun havo yaxshi. Havo yaxshi. Havo yaxshi. Havo dahshat. Havo yaxshi. Havo yaxshi. 오늘 하와 오늘 오늘 гэж халуун 오늘 явах хагшид байна гэж үг. Хава дахшет. Хава дахшид юм уу? Тэгээ бүр дахшет. Oh my God. За. 야, 3호차! 3호차 손 들어! 3호차! 3호차! 여기 두 명. Багшийг харуулаад албаа. 어, 두 명. 나와. 두 명 나와. 4호차! 4호차! 사이안! 나와. Багш 사이안. 야, 3호차하고 4호차하고 대결한대. 알았지? 나와, 너 나와. 둘, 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 둘. 다른 사람 나가. 다른 사람 Би өмнө аймар шийтгэлтэй сая шийдсэнгүүлдээ олон хүмүүс Аа, тэр олон хүмүүс байна. 네 명. 이름 말해. 카이 카이요. 왜 그냥 웃어? 인사해야지. 인사해. 예, 안녕하세요. 얘들아 안녕. 가입니다. 라고. 예. 예. 얘들아, 예, 가입니다. 예. 예, 예. 얘들아 안녕 가이 친구 진마입니다. 아, 비 suka. 비 suka pila. 나 чи аймар тэрхэлсэн. Би суух биш. Би хөөрхөн. 이렇게 말해. Би хөөрхөн. хөөрхөн. 비 хөөрхөн. 맞아. 자, 가이 хэлэг 자, 할리운! 네. 나와! 비 хөөрхөн. 중학생으로 여기로. 비 수타 빌라. 야! 비 빌라. 지금 이렇게 말해봐. 비 비 хөөрхөн хөөрхөн. 콩. хөөрхөн. 비 хөөрхөн. 아, 맞아. 비 хөөрхөн 뭐예요? 제가 예뻐. 비 хөөрхөн, 비 хөөрхөн. 아, биш хэлээ. 지금 비 хөөрхөн, 비 비. 수타 빌라. 아니요 그런 말 하지 마 그거 안 좋아. 3시에 갈 거고 지는 비 비 хөөрхөн. 비 비 잠 비 хөөрхөн. 아니야 비 잠 아, 비 참. хайртай. Би чамд хайртай. Би чамд хайртай. Би чамд хайртай. 오 예뻐. 예뻐. Би чамд хайртай. 저는 아인이라고 합니다. 응, 예뻐. 새끼예요. 이기는 팀은 3시에 지는 팀 박수가 부족한가 봐. 박수 넘는 사람이 없네. 박수. 야, 왜 거기 뒤에가 다가 있어? 빨리 앞으로 다 오세요. 자, 여기 옳지. 오, 가장 근접했어요. 와. 야, 이번 팀 진짜 막강막강했네. 오. 야, 오, 여학생들이 잘하네. Hello. 달리오 씨 똑바로 던져. 네. Хулаан. Хулааныг оруулж халж. 오. 여기서 글쓰기도 하고 그다음에 요즘 우리 시험 보는 것처럼 중간에 시험도 보기도 하고 이런 모든 За, сэтгэгдлээ хэлээрэй. Аа, бараг олоо шалаа. Тэгээд аймар муухай, сэтгэгдэл аймар муухай. 남북도에 Би бүр аймар шар хөдөлж байна. Юу хараад байгаа юм бэ? За, болон сэтгэгдлээ хэлээрэй. 이런 거 오늘 шүү дээ. Easy. 나 이제 인사해 주세요. 안녕. 뭐라고 인사해? 아름다운 밤이에요. 맞아요. Орчин үеийн мэрэгэн. Надад надад надад. Окей. Бичлэг юм уу? Аха, бичлэг. За, дараа бүгдээрээ. Би гэх юм уу? Та шууд тэгээд аваа. 안녕. 안녕. 나 요나이고. 안녕. 전 이예요. 이예요. 안녕하세요. 저는 징징마입니다. 예쁘지요? Алмал гэ бараг асуумаар юм шиг. 난 호성입니다. 쌤. 쟤네들 좀 오라게 봐. 얘들아 빨리 와. 와. 다시. 네. 찍었어요. 남자는 없고 혼자. 네. Энэ хүүхдийг хүсье. 안녕, 인사해 봐. 그냥 먹어도 돼요? 너무 맛있어요. 진짜 맛있어요. 맛있습니다. 맛이 어때? 있어. Ямар заваа юм. Я, та нар зэрэг. Аа гэж. Та нар идээд байгаа юм уу? Үзье. 어때? 맛없어? 맛있어? 그럼 버려. Зүгээр ингээд долоо уул яах. 뭐야 이거? Угаасаа болоогүй жимс юм чинь. Уг нь 몽골어로 안녕 해봐. 요웨. 오, 요웨. 다시 다시. Би чамд хайртай. 사이나 사이나 사랑해. 하지 마. За Засарбек 잘했어. 진짜. 몽골어로. 아는 단어 있어? 몽골말 몰라요. 알지? 몰라요. 아 몰라요? 몰라요. 몰라요? 진짜요? 비슷했어요. 자, 저희 정말 같이 모여서 가야 살람 할 수 있어요. 살람. 차를 것 같아요. 주차장이 아니거든요. 이렇게 우리 반 친구들 왔는지 원래 해줘. 보여주세요. 다 나왔어요? 인사해요. 안녕하세요. 그 베트남어로 또. Xin chào. Assalamu alaikum warahmatullahi wabarakatuh. 그거 뭐야, 무슨 뜻이야? Islam. 예우. 베트남어로. Xin chào. Xin chào. Xin chào. 너무 예뻐. 또 뭐. 인사해. 이마가 지갈. Jigar. 이렇게 말해봐. 이거 우즈베크. Nima gap jigar? 오, 맞아, 잘하네. 너 우즈베크 아니야. 야. 우즈베크 사람 같아. 아, 그래? 뭐야? 알리쇼 두개 버릴 거야 이거. 아, 그래? 우즈베크어로 뭐야? O'lging kelyapti. O'ldirib tashlayman deyapti. 말해. O'lging kelyaptimi? 울긴 kelyapti. 사이드 백. O'lging kelyaptimi? 아니요. 울긴 kelyapti. 아디슈. 불고기 신청한 사람. 불고기. 불고기. Аа, кул харагдаж байна гэхдээ. Аа, аймар зүгээр харагдаж. Жагаад тэгээд одоо Яа. Аймар хөөрхөн цэцэгний хүлэмжинд ирсэн гэх юм уу? Хүлэмж цэцэгтэй талбайд ирсэн байна. Хажуудаа далайтай. Харуулъя. Өнгөр үнэхээр гоё юм байна. Өглөө цаг агаар бороо мороо ороод үүлрэхийг байсан чинь одоо айгүй гоё болчлоо. 이거 봐, 이거 시들었잖아. 시들었어. 자꾸 덥다고 새로 사서 나물 좀 주시. Энэ ардаа энэ цэцэг бүр юм биетэй, тэгээд хөлөө хойшоо нугалцсан, тэгээ бөгснөөс харагдаж байна. So cute. Энд гэхдээ яг нэг ээж мэж эмээ нар маань ирвэл бүр аймар баяртай санагдаад байх юм. Гү гэхдээ энэ бананууд аймар гоё юм байна шүү дээ. Энэ цэцэг ёстой гоё юм байна. Oh my God. Олон замтай биш үү? Тийм. Тэр ягаан дотор зураг харуулъя. Тэр хамгийн наанагаа. Тэр өөр алж шít. Аймар. 아, 오셨구나. 레인보우. 레인보우. 하나. 아, 저 따라. 맛있겠다. Аймар гоё цэцгийн юу оллоо. Тэр. Ийш ёстой эмээ ээж хоёргоо л авчирмаар юм. Харин тийм үнэ. Хүмүүсийн байр гэдээсэн шүү дээ. Харин тийм эмээ нарыг доо. Ингэж яаж. На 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 на. Яаж харагдаж байгаа юм? 야, 다른 사람들은 하고 싶냐? 우리 학과를 대표해서 나가. 안녕하세요. 부돌 관광서비스과 2학년 학생 한령이라고 합니다. 오늘 저는 제 선택한 전공이라는 주제로 발표하겠습니다. 예, 시작하겠습니다. Сайн байцгаана уу? Юу байна? Шинэ бичлэгээр тавтай морил маш удаан хугацааны дараа одоо би бичлэгээ ингээд хийгээд сууж байна. Тэгэл үнэхээр Солонгост ирсэн чинь ажил, ажил, ажил. Ер нь бол дундуур нь хальт хичээл орж ирнэ. Тэгэл ажил, ажил гээд явсан. Би бүр ингээд яаж амьдраад байгаа учраа ч бүр ойлгохоо байлаа. Японд бол ингээд 7 хоног болгоны хагас бүтэн сайнд дугуйгаа оноод чамаагүй ийшээ тийшээ аялалд явдаг. Эсвэл төлөвлөөд маш том аялалд явдаг. Би нэг Японд 10 сар болохдоо тэгэж амьдарсан. Тэгээд энд ирснээс хойш би ямар ч аялалд яваагүй би жил гарan болж байна. Би үнэхээр бүр аймар сонин байсан. Тэгээ одоо харин зүгээр ингээ амьдармаар санагдаад байгаа болохоор аялал төлөвлөж эхэлж байгаа. Тийм, угаасаа миний хамгийн дуртай зүйл бол аялал. Тэгээ Солонгостой бас танилцмаар байна. Тэгээ миний YouTube-ийг хийдэг шалтгаан, за та таныг үзэж байвал би бол баярлана. А хүн үзэхгүй байсан ч би энийг дараа нь өөрөө үздэг байхгүй юу. Би одоо яагаад энд ингэж бичлэг хийж байна вэ гэхээр өмнөх бичлэгнүүдээ үзээд вау, ийм байсан, ийм дурсамж бүтээлсэн, бүтээсэн. Тэгээд энийгээ би ингээд дараа нь харах зорилготойгоор анхнаасаа YouTube-ийг хийсэн. Тийм болохоор одоо байгаа хэцүү ч байсан, гоё ч байсан бичье гэж бодоод тэгээ зүгээр шууд камераа нээжлээ. Яагаад гэвэл би камера авснаас хойш ер нь бол ингэж албан ёсоор нэг олон нээгээгүй. Тэгэхээр энэ удаагийн бичлэг болохоор энэ удаагийн дурсамж бичлэг маань юу байх вэ гэхээр саяхан ангийнхантайгаа өмнөх 7 хоногт нүү? Тэрний өмнөх 7 хоногт нүү бид нар аяллаар явсан. Тэгээд чадхаараа ангийнхаа хүүхдүүдийг ингээд ингээд бичиж болох уу гэж асуугаад боломжтой гэсэн хүүхдүүд нь бичээд ингээд бичлэг хийсэн байгаа аяллаар явахдаа. Мөн түнчлэн би яг тэр өдөр надад нэг юм тэмцээнд орох санал ирсэн байхгүй. Тэнхмээсээ төлөөлөөд ингээд 10 хүүхэд орноо чи ингээд орох хэрэгтэй гэд. Тэгээ би ингээд ажлын хажуугаар завгүй би бүтэн сайнд нь топик өгнө яах уу гэ ингээд бодоод би бүр ингээд шантарсан. Юу ингээд төлөөлөөд оролцооч гэж хэлж байгаад нь би маш их баярласан. Гэхдээ яг цаг нь тулаад ирсэн чинь би ингээд шантраад яг үнэндээ өмнөн дээр шантраад тэгээ за больё доо гэсэн байж байсан чинь яг тэр тэмцээн болдог өдөр уг нь би ажилтай байсан чинь манай ажил бүгдээ амрахаар болсон байсан. Тэгээ би ажилгүй тэмцээнгүй байна гэж байхгүй, би зүгээр байна гэж байхгүй. Тийм болохоор угаасаа намайг цаанаасаа энэ тэмцээнд ор гэж байгаа юм гэж бодоод амарна гэсэн өдрөө сонсоноос сонсонгуутлаа би шууд тэнхмийнхаа багш руу залгаад би ингээд бүр яг нөгөө материалаа явуулах сүүлийн өдөр нь заяо. Тэгээ би тэр өдрөө ч явуулах боломжтой биш. Тэгээ би ингээд хоцорсноо мэдэж гин. Гэхдээ ингээд оролцохыг хүсэж байна гэдгийг хэлсэн чинь боломжтой чи ингээд бичлэгээ авчирч өгөөрэй гэсэн. Тэгээд тэр бичлэгээ одоо аваачиж өгөх гэж байна. Бас бичсэн юмаа шалгуулна. Тэгээ шалгуулсныхаа дараа тэрийгээ сайхан цээжилж өөрийн болгоод тэмцээндээ орох болно. Тэр нь болохоор юуны тэмцээн гэдэг нь би хэлээгүй шүү дээ. Ер нь бол 한국어 말하기 대회. Манай сургуулиас зохион байгуулж байгаа, манай сургуулийн гадаад оюутнуудын дунд зохион байгуулж байгаа ярианы тэмцээн байхгүй юу? Илтгэлийн тэмцээн. Тэгээд сэдэв хамаарахгүй 3-5 минутын ингээд ярина. Тэгээд тийм зүйлд орохоор болсон. Тэгэж толгой тархиа ажиллуулахгүй бол энэ толгой тархи ингээ үхчээд байгаа байхгүй юу? Би бол цайны газар ч угаагч зөөгч хийдэг. Тэгээд угаасаа бүгдийг хийдгийг л хийдэг. Тэгээд тэгэнгүүт л яг тэр цайны газрын үг хэллэгээс өөр юм ингээд орж ирэхгүй. Би толгойгоо ажиллуулахгүй ажиллаж аймар ачаалалтай ядарч орж ирээл унтаал өглөө нь ажилдаа яваал ийм байдалтай байгаад байсан байхгүй. Тэгээд одоо энэ байдлаасаа ер нь бол бүр гарна. Тэгээ энэ болохоор яг миний хичээлтэй, тэмцээнтэй, ангитай холбоотой гоё юм дурсамж бичлэг байх болно. Олцсон, оносон ч, алдсан ч гоё байх байх гэж би бодож байна. Тэр тэмцээн дээрээ мэдээж нэгдүгээр байранд орохын төлөө хичээнэ. Тийм. Тэгээ одоо очиж багшид шалгуулъя. Тэгээ бичлэгээ үргэлжлүүлээ хүлээн авч үзээрэй. Бичлэгэн дээр яг ийм юмд орох гэж байгаа гэд нэг яриад эхэлсэн байхгүй. Тэгээд энэ тэмцээнд орж байгаа бичлэгээ нөгөө ангийн зугаалгатайгаа хамт оюутны нэг өдрийн нэг ийм бичлэг болох гээд. Оо вау. Ха. Надад мэндлээрэй. Яа. 여기 엇과도 있고 여기 진지도 있고. Я чего-то хочется. Энэ болохоор ингээд дандаа оролцох хүүхдүүд нь сууж байна. Тэгээд эсрэг талд болохоор энд ингээд үзэгч хүүхдүүд багш нар. 저는 중학생 때 처음 한국어를 알게 되었습니다. 제 친구는 교회에서 한국어를 배우고 있다고 저를 이야기해 줬는데 그때 저는 한국어를 전혀 읽지도 이해하지도 못했습니다. 몽골 전통 것이 이름은 대입니다. 몽골 대은 민족 Тэгэл бид хоёр ард нь гарчлаа. 일상입니다. 오래 역사와 민족 오래 역사와 문화를 담고 있으며 몽골 좋은 날씨와 유목 수국태도 큰 박수 부탁드립니다. 찍겠습니다. 화이팅 한번 하겠습니다. 하나, 둘, 셋. 네, 됐습니다. 다음 한국 За, шагнал авсан сэтгэлдээсээ хуваалцаарай хоёроо. Яг үнэндээ. 너무했었어. 잘했어? Муу байна. Муу байна гэсэн үг. 왜? Хүзүүгүй жинжимаа. 잘했어. За, 가자. За, бичлэг үргэлжилж байна. Микрофоноо холбох гэсэн чинь ердөөсөө болдоггүй. ChatGPT-гээс асуугаад ч би мэдэхгүй байна. Тэгээд гэртээ байгаа болохоор гайгүй, зүгээр л сонсогдчих байх гэж бодож байна. Окей, сургуулийн маань аялал болон түрүүн ярьсан тэмцээндээ ороод одоо тэр тэмцээнийхээ орой болсон байна. Би тэмцээнээс авсан шагналаа ингээ харан дээр өвлөгцөн. 산장 호텔 관광 서비스과 할리온 гэсэн. Тэр нь болохоор ийм байна. Энэ нь хэддүгээр байр вэ гэхээр 3 дугаар байранд орсон. Тийм. Тэгээ яг сэтгэл бүр маш дундуур байсан ч гэсэн ер нь бол одоо дараа нь бодсон чинь тэгээ өмнөх яриагаа сонссон чинь би тэмцээн болохоос 5 хоногийн өмнө материалаа яаралтайгаар өгөөд бичээд бичлэгээ явуулсан. Тэгээд тэр 5 хоногт битүү ажилдаа байсан. Ажлынхаасаа тарж ирээл оройн ядрах үедээ унтчихна, гайгүй байвал хальт бэлдэж байгаад орсон. Өнөөдөр миний ажил амарсан. Тэгээд зүгээр амарч байхаар бас тэмцээнд ороод өөрийгөө сориод үзье гэсэн. Хоосонгүй гуравт орсон. Хувьдаа бол ер нь бол дажгүй сайн байсан. Надаас өмнө бэлдсэн, надаас олон хоногийн өмнө одоо ингээд манай найз байгаа байхгүй юу? Манай найз нэрээ нэгдүгээр байранд орсон. Хэлний бэлтгэлийн найз болохоор нэгдүгээр байранд орсон. Тэгээ манай оюутан ангийн найз маань бид хоёр хамтдаа гуравдугаар байранд орсон. Тэгээд ялгаатай яг уу жоохон тал. За, энэ бол аймар тийм шалдаг байж магадгүй. Гэхдээ бас би өөрийгөө нэг тайвшруулж гин нэгт ер нь бол айгүй зөв бодол тоо. Нэгдүгээр байранд орсон найз маань анх надад бүр энэ саналыг тавьсан байхгүй юу? Тэр мэдээг сонссноос 7 хоногийн дараа тэр нөгөө нэг тэмцээний зарыг сонсоод тэгээ угаасаа орно гээд тэр үеэс аль хэдийн бэлдээд эхэлсэн байсан. Би нэг орох уу байх уу, орох уу байх уу гэж алцгаан жагаад л өмнөх 7 хоногт за тэр өдөр амрах юм чинь ингээд орсон. Тэгээ тэр найз маань нэгт орсон болохоор аймар бас гоё юм мундаг байна. Тэгээд яг уу угаасаа нэг хожигдсоны дараа л өө тэгдэг байж гэж боддог штэ. Тэгээд яг уу илүү их хичээх боломж байсан л байх. Тэгээ одоо нэгэнт чадаагүй. Яг уу энэ манай сургуулийн хамгийн анх удаа зохион байгуулж байгаа юуны тэмцээн, илтгэлийн тэмцээн дараа жил орох боломж надад бас байна. Тэр үед өөр ажил хийгээд, өөр сэтгэл зүйтэй, өөр юм чадвартай, өөр юм. Сэтгэхүйтэй байж байгаад оролцоно гэж угаасаа бодож байна. Тийм л байна даа, нэг юм ажлынхаа хажуугаар л сурч байна. Сурахынхаа хажуугаар ажил хийж байгаа биш. Тэгээ угаасаа ингэж л ярьсан. Мэргэжилтэй, ажилтай, мөнгөтэй тийм л байх болно. Одоо миний нас зүгээр л сураад ингээл явж явах ердөөсөө зүйл биш. Бүх зүйлийг ингээд яг цуг амжуулж явах хэрэгтэй зүйл цаг үе байгаа байхгүй миний нас. Болоод болон оюутан болсны дараа болсон найз нөхдийнхөө талаар ярих юм бол одоо надад хоёр групп найз байна. Нэг нь хэлний бэлтгэлээсээ найзалсан найзууд байна. Одоо жил найзлаа явж байна. Нэг жил гарan найзлаа явж байна. Яг миний үеийн хүүхдүүд байдаг. Бүгдээрээ ингээд найз охинтой, найз залуутай ийм төлөвшсөн, юу хийхээ мэддэг ийм хүмүүс байна. А одоо дараагийнхаа найзуудыг тийм биш гэж байгаа юм бол биш. Миний хоёрдугаар гүрвэн найзууд болохоор надаас бүгдээрээ 5, 6, 7 насны зөрүүтэй. Бүгдээрээ манай дүү төрсэн дүүгээс хүртэл дүү. Тийм хүүхдүүд байгаа. Тэгээд залуу хүүхдүүдтэй танилцаа, шинэ зүйл бас ингээд сураад хоорондоо хөгжилтэй ингээд цагийг өнгөрөөгөөд найзалж байгаа. Энд чи одоо Солонгост маш уйтгартай яг үнэндээ ажлаа хийгээл ингээл явах нь. Тэгэнгүүт л хамт нийлж байгаа хүүхдүүдтэйгээ цагийг гоё өнгөрөөдөг байвал үнэхээр гоё юм билээ. Бид нар чинь хамт ууланд гарна, хамт бас шоудна. Тэгэл хамт сайхан хов базна. Тэгэл ингэж л стрессээ ер нь бол гаргаж байгаа. Үнэхээр гоё групп найзуудтай болсон ийм хоёр групп найз надад байна. Манай залуу үеийн гэхгүй юу. Манай дүү найзууд болохоор бүр үнэхээр бас мундаг, бас үнэхээр үс сэтгэлэнтэй. Зүгээр л миний хоёр гүрвэн найз үнэхээр гоё шүү. Тэгэл уулзах ёстой, уулзах ёстой байсан бол уулзаж учирч найзалж байгаа байх. Цаашид үргэлжлүүлж найзлахгүйг нь мэдэхгүй. Гэхдээ олон хүн таньж мэдээж танилцаж ийм байдаг юм байна гэдгийг мэдээд явж байгаад бол баяртай байна. Би 10 жилдээ цөөхөн найзтай байсан. Оюутан ангидаа ч би нэг хоёрхон найзтай тийм байна. Намайг би ер нь бол аймар нээлттэй. Бүх хүмүүстэй ийм нээлттэй танилцаж ингэж мэдтэй уустай явахыг хүсдэг. Гэхдээ тэр дундаасаа яг найзалж нөхөрлөж байгаа хэд маань маш цөөхөн. Тэгээ тэр хүмүүсээ аймар хайрладаг, нандигнадаг байгаа. Нэг оюутны амьдрал маань нэг тиймэрхүү ажил хичээл найзууд гэсэн зүйлтэй байна. Одоо миний зорилго одоо үнэхээр би бичлэгээ хиймээр байна. Одоо яг ингээд хийгээд оруулаад байнга ингэмээр байна. Тийм болохоор намайг үзэж байгаа чамд танд бүр маш их баярлалаа. Тэгээд дараа дахиад зөндөө олон бичлэг оруулна гэдэгтээ итгэлтэй байна. Одоо яг гоё бүтэн нэг жил би аялсангүй. Одооноос яг энэ зунаас эхлээд ажлынхаа хажуугаар заавал нэг зав гаргаад Солонгосыг сайн эхлээд үзэж таньмаар байна. Тэгээ боломж нь гарвал боломж угаасаа гаргаад өвөл дулаан орон руу аялна. Бүр амлаж байна би өөртөө. Ингээд бичлэг хийгээд та бүгдэд ч гэсэн амлаж байна. Нэрээ сонинаас та хүмүүс хумсаа хийгээгүй бүр маш удсан байна. Тэгээд өчигдөр ингээд хумсаа хийлээ. Аймар гоё өөртөө итгэлтэй болоод ингээд ингэж яриад байгааг анзаарч байгаа сте. За тийм байна. Бичлэг маань бас жоохон урт болох гээд шиг байна. Ер нь бол урт болсон ч яах вэ? Ер нь тийм үстэй. За. Бичлэгийн маань энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа түр. Баяртай..